Хөвсгөл аймгийн Мөрөн сумын үндэсний лаборатори эрдмийн талаа цогцлбор сургуульд боловсролын сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлээд нэг жил гаруй хугацаа өнгөрчээ. Учир нь тус сургуулийн тухайд үндэсний лаборатори сургууль бөгөөд өнгөрөх жилийн жилд сургалтын хөтөлбөрийг туршилтаар явуулж байсан юм. Тэгвэл хөтөлбөрийн хэрэгжилт ямар үр дүнтэй байгаатай боловсролын шинжилгээ баг болон нийслэл орон нутгийн боловсролын хилцүүд ерөнхий боловсролын сургуулийн төлөөллөлүүд газар дээр ночиж танилцсан байна. Хичээл судлагдах юм ба сургалтын үйл ажиллагааг дэмжих цагууд бол маш үр дүнтэй явж байгаа нь харагдаж байна. Үйл ажиллагааны цагаар хүүхдүүд өөрт тулгамдж байгаа, сургууль тулгамдж байгаа, орон нутгад тулгамдж байгаа асуудлыг амьдралын бодит амьдралаас олж хараад түүнийг судлаа, түүнийг одоо мэдээлэл цуглуулад түүнд бидний оролцоо юу ах вэ гэдэг энэ үйл ажиллагааны явцад сурах арга барил нь хөгжөө тийчэлдээ дуртай болж босод судлагдхын босод хичээлдээ дуртай байгаа болж байгаа юм юунууд бол харагдчихэд бидний хамгийн түрүүнд ойлголцол дээр хийсэн нэг зүйл бол бид бүгд дээр хийх зүйлэл хүмүүст ойлгуулъя төлөвлөлтөө зөв гаргая. Тэгээ төлөвлөлтөө гаргахын тулд ямар ч хэлсэн хүүхдээс хүртэл тийм ээ багш нараас бүхэл хүмүүсээс ингэж их хичээлийн жилд таны хүсэж байгаа эсвэл манай сургууль хамт олон урагшлахад жижигэн саадтай байгаа зүйл юу вэ нүгтвэ? Энэ зүйлийн талаар ярилцаж, судалгаа авч, хамтран ажилласан л хэрэгэлдэв. Тэг ингээд жижигэд шин сургууль гээд хөтөлбөр бол хамт олонны хөтөлбөр гаргасан гэж хэлж байна. Боловсролын сургалтын цөм хөтөлбөрийн тухайд багшийн заах арга барилыг өөрчилж, сурагчдын хичээлд оролцох оролцоог нэмэгдүүлнэ гэдгээрээ өмнөх сургалтын хөтөлбөрөөс ялгаатай. Тодорхойлбол унших, ярих, сонсох, бичих үйлдэлүүдийг бүх хичээлдээ ашиглаж байгаа бөгөөд хүүхэд бүрийг өөртөө ихтэй болгох идэвхтэй үйл ажиллагааг дэмжсэн хөтөлбөр гэж үзэж болно. Тодорхойлбол цус сургуулийн сурагчид сургалтыг дэмжих үйл ажиллагаа буюу амьдрах чадварт суралцах үйл ажиллагаагаар дамжуулан хамтран ажиллах, эрэл хайгуулахыг чадвар, асуудлыг олж харах, асуудлыг шийдвэрлэх, мөн мэдлэг чадварыг ашиглах буюу Монгол хэл, математик, технологийн хичээлээр үтсэн эрдэмээ бүтээл хийхдээ ашиглаж байна. Түншлэг хүн байхлын хичээлээр сонирхолтой туршилт хийж байгаа нь зүгээр нэг онол байсан хичээлийг практикт ашигласнаар хичээлд оролцох оролцоонч нэмэгдчихэ. Өмнө нь математикийн хичээлдэр хүүхэд зөвхөн тоогоо бодоод зөв буруугаа шалгуулаад багш өөр хүүхдэд өмнөд явдаг байсан бол одоо бол хүүхэд математикийн хичээл, байгалийн ухааны хичээл, хүн нийгэм бүх хичээлүүдээр энэ дөрвөн чадрыг хэрэгжүүлээд багш хүүхдэд өнлөн хүүхэд өөрийгөө өнлөх. Тэгээд хүүхэд энэ хичээлүүдээр ерөөсөө өөрөө мэдлэгээ бүтээх, туршиж, ажиглаж, өөрөө хийж, бусдаагаа санал бодлоо солилцож тэг ингэж хөгжих боломжтойгоор бас энэ хөтөлбөрийн манд давуу тал. Тэгэхээр үзэгчтэй манай сурвалжлах хэсэг Хөвсгөл аймгийн Мөрөн хотдох за үндэсний лаборатори Эрдмийн далай цогцлбор сургуулийн бас 5 дугаар ангийнхны дундаас мэдээлэл бэлтгэхэд байна. За тэгэхээр өнгөрөх хичээлийн жилээс бол үндэсний лаборатори Эрдмийн далай сургууль дээр бол одоо энэ боловсролын шинжилгээний хөтөлбөр туршилтаар хэрэгжиж 2014-15 оны хичээлийн жилд бол яг одоо улсын хэмжээнд бол амжилттай хэрэгжээд байгаамаа. За тэгэд ер нь энэ боловсролын шинжилгээний хөтөлбөр бас багангуудад одоо хэрэгжүүлснээр бол сурагчдын хувьд унших, бичих, ярих, сонсох гэдэг чадваруудыг бусад одоо ерөнхий эрдмийн хичээлүүдтэйгээ холбож үздэг гэдгээр онцлогтой байгаа. Туудаас хүүхдүүдийн манд хувьд энэ хичээлүүдийг оруулснаар ер нь ямар өөрчлөлт гарч байгаа талаар бас та бүхэндээ сэтгэгдлийг нь хүргье. За өдрийн мэнд хүргэе. Тэгэхэд сая бас бид бүхэн хүн байгаль хичээл дээр тийм ээ илс төмөр одоо усан дуустгүй гэдэг хичээлийг үзлээ шүү дээ тийм ээ. Ер нь яг ингээд амьдрал дээр хичээлийн дундуур туршилт хийхэд юу нэмар байв? Аа, надаа их маш сайхан. Тэгээд хүн байгаль хичээлийн туршилт их нь маш сайхан байдаг. Бид түрүүн бас ямар ямар үр дүнд хүрсэн бэ? Төмрийн өртөөс, модны өртөөс усан чингдэггүй гэдгийг бид нэр ойлгосон. Тэгээд эс болохоор багаар нээхэд Усан тунж үлдээ тарь нэхэр нэхэд шавар алдгийг мэдсэн. Тэгэхээр та бүхний хувьд юу нэг хүүхдүүдийн мань хувь тийм ээ энэ одоо илс төмөр усан дууст гэдгээд туршилт хийгээс гадна юу өмнө нь ямар ямар туршилтуудыг хийж ангийнхандаа бас үзүүлсэн бэ? Өмнө нь соронцны таталцаа хүч. Тэгээд өдөр шөн ягаад цалигдгийг гэдэг гихмит олон тэр туршилтууд хийжээсэн. Ер нь энэ туршилт хийхээс өмнө ер нь тийм ээ усан дуустдаг юм уу өдөр шөнө ягаад ер нь нээлжлэг талаар ер нь хэр мэддэг байсан бэ?
Зад нэг сайн мэддгүй байсан да тий. Юу төршилт их явцтай л тий. Ер нь мэдэж авдаг. Тэгээд яг сүултээ яг дүгнэлт гарахтаа л бүрэн мэдэж авдаг. А ер нь цаашдаа бас ямар төрлийн оо туршилт хийж тийм ээ амьдралд оо хэрэгжүүлэх бодолтой байна вэ? За юу янз янзын туршилт тийм шүү дээ. А нё мэдхгүй юмаа мэдхийн тулд тэгэл янз янзын туршилт хийгээд байна да. За баярлалаа хүүхдүүдтэй бас амжилт хүсье. Тэгэхээр манай сурвалжлах хэсэг бас Хөвсгөл аймгийн Мөрөн хотоос тэрдсэн байна. Эрдмийн далай цогцлбор сургууль дээр бас баг боловсролын шинжилгээний хөтөлбөр хэрхэн амжилттай хэрэгжиж байгаа та бод талаар үзэгч та бүхэндээ бас дэлгэрүүлэн хүргэх болно. Цум хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд багш суралцагчийн үйл ажиллагаанаас гадна сургуулийн бодлого эцэг эхчүүдийн оролцоо чухлаа. Тэгвэл үндэсний лаборатори Эрдмийн далай цогцлбор сургуулийн тухайд эцэг эхчүүд 7 хоногт нээлж гарган сурагчдын хичээлд нь оролцдог юм байна. Одоо ерөөсөө хүүхдүүдийг яг хөгжөөд ерөөсөө сургуулийн 5 зорилго байгаа байхгүй ерөөсөө эрүүл байх тий зүг хадаад хөвшөлтэй байх. За тэгээд АВС билгийн эзэн байх гээд энэ 5 зорилго хүүхд өөрөө тавьж байгаа юм. Ингээд би яг энэ сард би яг ийм одоо үр одоо ийм хийж чаддаг болсон байна гээд өөртөө зорилго тавьж сурж байгаа хгүй гэхнээсээ. Энэхүү сургалтын цөм хөтөлбөрийн тухайд хэдийгээр албан ёсоор хэрэгжиж эхлээд удаагүй байгаа ч багахан хугацаанд үр дүнгууд илэрч хүүхдүүдийн идэвх нэмэгдчихэ. Түншлэн багш сурагчид ярьдаг болсон нь цаасан дээр бичигдүүдийн байдаг сургалтын хөтөлбөрийг өнөө үед ажил хэрэг болгон үргэлжлүүлж байна.